Эхний асуулт нь болохоор хувьсгал яаж эхэлсэн бэ? Чи энэ талаар ойлгож мэдж байгаа юм байна уу? Энэ хувьсгал бол яг Монгол ардын хувьсгал 1921 онд болсон. Тэгээ энэ хувьсгал бол яг Монгол улс тусгаар тогтсон улс болохын төлөөний хувьсгал юм. Тэгээд энэ хувьсгал бол яг биений сонсноор эрхчлөөний дуу гэдгийг би л сонссон юм. Тий. Ер нь хувьсгал нь болохоор анх угаасаа манжийн дарлалаас гараад тэгээ ардын хувьсгал гэж гарч байгаа шүү дээ. Ер нь манжи яснаас хятад ер нь яагаад босч ирснийг чи мэдэж байна уу? Манж бороод. Тий, манж бороод болохоор хятад нь анх ингэсэн байхгүй юу? Манж унахад хятад шууд босч ирээд тэгээд бас яг манж шиг Монголыг дарлах гэж үтсэн боловч мэдээж тэр үедээ богдхан байсан. Тэгээд жоох хүлээжгээд богдханыг усны дараа би буруу юм ярьчлаа.